За юу цаан бүгдээрээ бичлэгтэй тавтай мөрөл. Тэгээ өнөөдөр хэдүүлээ дахиад CS тоглоно. Гэхдээ энэ удаад би үхэх тоолондоо CSGO skins дээр байгаа кейсүүдийн үнийг жагсаацсан байгаа. Тэгээ спиндэд гарч ирсэн үнийн дүнтэй кейсийн нэг болон тэгээ энэ удаад арай олон кейс онгойлгох нь эсвэл илүү цөөх нэг онгойлгох нь мэдгүй байна. Хамтдаа харцгаая. Тэгээ яг юу унах нь? Тэгээ тэр унсан айтмоо дотроос та нартаа одоо гифттэй нэг айтмын би харж байгаа даа. Гоё байршуулах боллоо. Тэгээ тэрэ шууд бичлэгээ рүү орцгоо. Лайка дараарай, subscribe хийж амжиг үзэж байгаа юмс байх юм бол subscribe хийгээд үзээрэй. Окей. CSGO skins бидэнтэй хамтран ажиллаж байна. Энэхүү сайт дээр та нар маш олон төрлийн кейсүүдийг онгойлгохоос гадна бусад хүмүүс эсвэл боттой кейс батл хийж хин илүү азтай байсан бүгдийг авах боломжтой. Мөн өөрт байгаа айтмуудыг сайжруулан авах эсвэл яг хэрэгтэй байгаа айтмараас сольж авах боломжтой. За тэгээд нэмэх 18-д минь аашаа, усд нь цаашаа. Доор пин комментд байгаа линкээр ороод өөрсдийн Steam хаягийг холбон бүртгэл үүсгээд хэтэвчтэрээ дараад промо код оруулах хэсэг дээр MOGI буюу MOGE гэж бичээд 10% бонус олон 50% авахаас гадна миний зүгээс зарлж байгаа маш олон үнэтэй бэлгнүүдийг авах боломжтой шүү. Гэхдээ заавал хэтэвчээ $2-оор цэнгэлсэн байх шаардлагатай. Steam inventory-д ч байдаг хизээч хэргэлтгүй юмнууд дараа хэтвчээ цэнгэлж болдог шүү манайхаа. За тэгээд ямар бэлэг яаж бэлдээд бэлэн болгож байгааг үзхийг хүсэх юм бол бичлэг болон стримүүдэд алгасэлгүй үзээрэй. Only Ital тоглох юм шүү guys. Кейс Only Ital тоглох юм шүү. За энэ ч мэдгүй. Мэдгүй map-ын дээр намайг тэг чанхаар шийдсэн та нар эргэлдэхгүй байх шүү дээ. Тэгвэл эргэлдэх болов. Өмнө хамгаалдаг байсан бол одоо дайр нь шүү дээ. Оо no. За явса. Эхний кейс. Дөрөв зүгээс доош нь бол хасъя. Дөрөв. No stop. Oh no. За нэг нэг. За нэг нэг. Авсаа. Тэ готор. Яган. Боломж юм. Уу. Би битэр төрөв. Дэр. Эй. Оо нэш. Энд юм дээр оо. Аа. Ачсаа. Oh my god. No. Аа баяр за одоо хас. 444. Оо. Яа. No no no. Оо. Яй. За 05. За, явсан. За. Няран. Миний мөгөө өөрөө үсчих. Яй, надад айгүй дургу бай тээ. За. Oh my god. За хэд гэх боо кейс. За 400 ганц. 3 дахь кейс. Плэс 400. Чиккер 400 аа. Эе дотор. No. Эе. Oh no. Хэнийг дахин шаардлах хэрэгтэй байгаа ма guys. Шаардлт болмоор байна шүү дээ. Мэдгүй. Санахгүй байна. Аа. За энэ бол хасахтай гарч. Яваа сачи. За явсан. Яг хоо. 400. Дөрөвт. Ногоон 400. Ногоон 400. Эс, ногоон 400. Оо. Стоп. Яа, май гад. Эс 75. Эс 75. За, явсан. Нимхтэй. Оо, юу вэ? Гэтэе ер нь хайрцангуй хурдан л авсан юм байна. Oh my god. Thank you. Я дарла. Тавтхан. 400. За, ядаж, ядаж те бас. За, 5-2 байна. Аль нэ? Summer case. Summer case. Дакна юм байна, дакна. Дакна. За, дак. За, явсаа. Оо, хэдшот. Болж гин, болж гин. Доор өснө. Yeah. Come on. Дөрөнгө. За, 6 дахь кейс явсаа. Па. За, 6 дахь. Тэв, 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 т
За. Явсан. Butterfly, butterfly, butterfly. А тийм үлгэний тий. Энэ бодлоо. Come on, гараад төрөө. Бутоник. Ачла, банда мөгөө бутти мэдэ. Явсаргаа. Натас кейс улхан гэж утсан аа. Ямар ч зүгээр арга байхгүй байна гэс. Эс нэгтрэхээ сонгоно. Аа, ийг алдчих юм байна. Оо, миний аппис юм ерөөсөө үнсэт юм аа. За, зөвсө дараад хост ч онсон бол за тэгэл бүр гоё. Эний яга 400 дээр тарц эхэлж байгаа. Аа. За, 7 дахь нь. Па. 400 дээр. 400. Аа, өөдөө бэрэ зөхсдгүү. Окей. Oh nice, oh nice, oh nice. Энийг авчмаар байсан уулна. За, шафлцсан. За, 8 дахь нь. Пүн. Гай юм аналч бас гай шүү. Айтаха юм унмаар байна. Тэ энэс чинь би гифтэ гаргана штэ. Окей. 8 дахь кейс. Олон дийг л уусан мэл тэ. 1000 алсан ч зүгээр. За одоо сууч штэ сайхан. Одоо сайхан сууч та. Одоо би энэ дээр баг кейс алдахгүй хаа. За би хост чи алчих уу. Дэше өгсөж чинь. Аа би бошх юм байна. Я Энэ мөгөө өөр алдар вил дээр юу ятсан бэ? No. Чаасын багсгсан байна. Энэ итгэн үлээ. Амтхан. Биш, юштгэн үлээ. Истгэн үлээ. Тэш. Аа, come on. Хөөе, халаач чи, хөөе. What the? Цинтай. Хөөе, хөөе, битээ. Oh my. Сайн байна. Сайн байна. Сайн байна. За, арт. Яадаг, яадаг. Энийн араас гацхан байгаа, guys. 400. Том, том он. Энэ бол өвдөлт шүү. Энэ бол өвдөлт. За, энийг гэхдээ би 400-гээр нь авъя. За, 400. Jamestown. Я. Эндээс л одоо бэлэг гарч ирж штэ, guys. За, явлаа. Бум. Нэг I'm selling this shit for 5 rupees. Fire in the hall. Oh my god, this is a good man. Don't kill that, don't kill that. Please don't. I bought this. Bro, be happy. За, ороо да. Баран зүүн талд чинь дуурсан. Дээр. Түг алчгалчгалчгалчгал. Юу вэ? Хост. Хост чаас чи. Флашт, шууд флашт. Флашт. Үүнийх дахиад 400 байгаас. 11. Come on. Oh my god. Я бүгд ч тэрэ ямар болсон. Төрөний 03 одоо явчих уу гэхгүй. Нөгөө хөт юм баг. 03 400-д явчихна гэж. Окей.
Яа, за би та нарт нэрэ бэлэг гаргахын тулд нэрэ гайс үзвчтэй. Тэ. Тэ, бас тэ. Энэ хорон хүмүүстэй. За. За. Батерфлай, гамма, доплер, эмералд, го. Go go go. Харам дийтэй. Ой. Сайн зогсчихгүй. Сайн зогсчихгүй дээ. Эний гамма бүр 1000 доллар эс. Oh my god. Доплер phase 2, наваха найф. Минимал вер. Start track. Энийг оруллаа. За тэгээ манайха промо код оруулах хэсэг дээр мөгий гэж чээд activate хийгээд тэгээ хитвчээ 2 доллараар top up хийсэн тохиолдолд та нар энэ gift өтрөө одоо бүгдэн рүү н оролцох боломжтой. Одоогор gift авцсан нэг ч байхгүй байна. Та нар аваад гаж please энэ араа зөндөө олон юм байна. Тэгээ та нарын цэнгэлсэн тэр дүнчээ өөрсдөө чи хитвчэнд байна. Дээрэс нь бэлгтэй болох боломж байгаа. Тэгэхээр ямар ч үн төлбөргүй амар гоё айтмууд авах боломжтой байгаа гэж шүү манайха. Окей. За тэгээд промо код оруулангууд 0.5 доллар шууд автоматар wallet руу орохоос гадна цэнэглэлт болгоом чи 10% бонустай орно. Окей, манайха. За тэгээд өнөөдөр имчлэгтэй хамт байсан баярлалаа. Тэгээд хамт тоглосон манай эсрэг багийн дөрөвтө баярлалаа. Энэ зүгээр баярлалаа. Окей. А тийм манайхан хитвчээ цэнэглэхэд та нар заавал мөнгөөр биш өөрсдийнхөө Steam inventory-д байгаа янз бүрийн кейс, элдвэнц хэрэггүй юмнуудаа чихэж оруулчараа цэнэглэж болдгоо шүү манайхан. Тэгэхээр зөндөө олон боломж байна. Тэгээд ашиглаад үнгүй гоё бэлгэнүүдээ аваарай. За тэгээд дараа чимчлэхээр уулзъя манайхан. Лайка дараарай, subscribe хийгээрэй. Баяр та.